зүй гэж яг юу вэ? Тэгэхэд одоо яг ингээд гадаадаас ирсэн зочдыг гайд хийгээд Монгол усаа танилцуулаад ийшээ тийшээ ингээд авч явахд хөт чиг явж байгаа. Тэгээд стаб дээр офисын ажил цаас эмхлүүлэх инээтрэгээд 78 зин юм хийж байгаа. Их юм сурж байгаа. Өөрийнхөө сурсан мэдсэн мэдээллийг боловсруулж одоо цааш нь одоо яг өөрө практик дээр гарч явж байгаа даа амир. Их баярлж байгаа. Тийм энэ маань одоо өөрийн цааш цааштай одоо нололсын харилцаа гэдэг зүйлүүдийг одоо авч явахд их тус нэмэр өглөх байхаа л гэж бодож. Эдгээр сайн дурынхнаас гадна бусад ихтэй сургуулийн оюутнууд Асэм Вила хотхны зүлэгжүүлэлт, үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн модчлуулалт зэрэг сайн дурын ажлуудад тус тус оролцох юм аа.